нутгийн буян эхний төстэй 32 айлын 10 давхар 200 дугаар байр. Хоёрдугаар төстэй 3 блок 10 давхар 140 айлын тогтлог сууцуудыг барьж гүйцэтгэн ашиглалтанд оруулаад байгаа билээ. Гуравдах төсөл болох элит тавар орон сууцны барилга нь Шобалсан хотын анхны 16 давхар 62 айлын орон сууцны барилга баригдж байна. Нутагта сайхан амьдрын уриатай нутгийн буян төсөл.